Сам байцхану хүн түзгэжтэй. Өнөөдөр манай де-факто нэвтрүүлгийн зочноор нүдний имж, орбита эмнэлгийг үүсгэн байгуулагч, ерөнхий имж, Санжаагийн удуул оролцож байна. Санжаагийн удуул орбита эмнэлгийн ерөнхий имж. Удуул нь анагаах ухааны дээд сургуулийг хүний их имж мэргэжлээр төгсчээ. Япон улсын Гунмахот имлэг, бүгд найрамдах Солонгос улсын Ким нүдний имлэгт тус тус мэргэжилд ишлүүлжээ. Тэрээр Төмөр замын нэгдсэн имлэгийн нүдний тасагт их имж, улсын клиникийн төв имлэгийн нүдний тасагт их имжээр ажиллаж байсан. Мөн ач анагаах ухааны их сургуулийн нүд судлалын тэнхимд зөвлөх багшаар ажилладаг. Удуул нь Монголын тэргүүний мэс засалж, клиникийн профессор золтой. За, сайн байна уу та? За, олон жил та нүдний имчилгээгээр дагнасан имж хүн. Тэгэхээр хоёулаа Монголд ер нь таны практикаас харахад хамгийн их тохиолддог нүдний өвчин юу байдгийг тэр тухай ярих уу? За, би ерөнхийдөө нүдний салбарт ажиллаад одоо 30 гаруй жил болж байгаа. Өөрөө энэ практикаас харахад бол ерөнхийдөө одоо нүдний өвчил бол жилээс жилд ер нь ихсэх хандлагатай байгаа. Зүгээр яг ихний 5-6 одоо дугаарлаад үзвэл ихний 5-6-д бол ихэвчлэн одоо болрын бүдгшил гэж ярьдаг ш. Болрын бүдгшил их байна. За, манай цагаагаартай холбоотойгоор энэ эрсдэл суур амьсгалтай холбоотойгоор жилийн өдөр хөдлөлтэй холбоотойгоор зогс алстын өвчин их байна. Зогс алстын өвчин. За, зогс алстын өвчин. Эвэрлэг мөрхүүлийн өвчин байна. Одоо нүд хуурайших хам шинж гэж байдаг. За, тэгээд гэмтлүүд бас их байна. Ян зүрийн одоо өрөвсөлт өвчнүүд бас их байна. За, тэгээд хүүхдийн насанд хуурлын гажгууд бол нэлээ өндөр хувийг эзэлж байна. За, бас тэгээд одоо нүдний даралт гэж өвчин байдаг. Иймэрхүү өвчнүүд бол ерөнхийдөө ихний байруудад зөнхлөө явж байгаа. За, эдгээрээс чи хоёул эхлээд чивэл хамгийн их би сонсоод байгаа нүдний даралт гэдэг. Тэр ямар учиртай юу гэдгийг үнэхээр тийм их байд юм уу? Тий, нүдний даралт ер нь байна. Одоо бол сүүлийн үед нүдний даралт бол ер нь одоо манай Монголд байгаа эмчнэр бол нэлээд сайхан төрөлжин нарийн одоо дээд курсыг хийгээд одоо нүдний даралт гэдэг цэвэр даралтыг одоо чиглэсэн эмчнэр өмнөд сегментийн, харийн сегментийн, нүдний даралтын нөхөн сэргээлт гэхэд чиг чиглэлээ аваад нэлээд өндөр түвшинд одоо ажиллаж нилийн хата амжилттай явж байгаа. Ер нь Монгол орнд нүдний даралт бол нилийн байна гэж би үзэж байгаа. Ялангуяа асан төрөгчдийн нүдний даралт бол нилийн зөнгөлн тоглож байгаа. Энэ маань өөрөө ер нь бол нүдний даралт гэдгийг бол бүр одоо эхнээс нь ойлголт авахын тулд одоо хүн бүхэн жилд нэг удаа заавал нүдээ одоо урдсан сэргийлэх үзлэгт орчмоор байгаа. Тэгээ жилд нэг удаа урдсан сэргийлэх үзлэгт тэгснээр бид одоо нүдний даралтыг эртэлрүүлэх юм боломжтой болдог. Гэтэл одоо харамсалтай нь манай хүмүүс бол жилд нэг удаа урдсан сэргийлэх үзлэгт орох ямар ч тийм нийгмийн болоод хувийн одоо ухамсарын хувьд арай л одоо дутуу байгаад байгаа. Санаачлал гарахгүй. Тийм учраас голдуу бол эхэлсэн одоо өрнж байгаа шатанда бүр одоо эцсийн шатанда орсон юм үе шат нэгэн даймжирсан үед л одоо хүмүүст одоо эмнэлгийг одоо яаж байгаа зорж байгаа. Ер нь нүдний даралт гэдэг өвчин бол хэрвээ одоо эзэнгүй орхивол энэ өвчин маань эцсийн бүлэгт одоо сохрол гэдэг юм л хүрэгдэг өвчин. Тийм учраас нүдний даралтанд хийгдэж байгаа одоо эмнэлгийн одоо бүх менежмент бол одоо ямар цаг үед нь тэр эмнэлэгт ирсэн, ямар хэмжээний хараа алдсан цаашдаа алдуулахгүй байхын төлөөл нүдний даралтанд хийгдэж байгаа эмчилгээний бүх менежмент одоо оршиж байгаа. Жишээ нь одоо нэг 100% хараатай хүн байлаа гэхэд нэг 70% нь одоо алдагдцсан, 30% дээрээ үлдсэн 30% дээр орж ирэхэд энэ одоо хийгдэж байгаа бүх одоо лазерын эмчилгээ, эмийн эмчилгээ, мис заслын эмчилгээ маань зорилго нь ерөөсөө үлдсэн 30%-ийг л буцаах боломжгүй юм байна тий. Буцаах боломжгүй. Нүдний даралт яаж байгаа? Яагаад нүдний даралт гараад ирдэг? За, нүдний даралт үүсэх олон шалтгаан байна. За, бүтцийн шалтгаан байж болно. Удмын шалтгаан байж болж байна. За, өрөөсөлт өвчний шалтгаан байж болно. Гэмтлийн шалтгаан байж болно.
төрөлхийн шин чанартай байж болно. А энэ мөн одоо даавар гэж ярдэ шээ, гормоны эмчилгээг их удаан хугацаагаар хэрэглэсэн тохиолдолд нүдний даралт ихсэх гэдэг шалтгаан бол маш олон. А ер нь бол даралт гэд даралт гэдэг ойлголтод бол нэг өмнөд камерын нүдний нэг бүтсэд нэг өнцөг гэсэн нэг ойлголт байдаг. За ер нь бол манай эрдэмтдийн судалгаагаар, Монголын эрдэмтдийн судалгаагаар Монгол хүний одоо нүдний өнцөг гэдэг маань нээлттэй байж болдог, хаалттай байж болдог, бас нарийн байж болдог. Тэгээд ирэхээр монголчуудыг судлаад үзсэн чинь ерөөсө 60 хэдэн хувь нь голдуу хаалттай өнцөгтэй. А тэр өнцөг гэдгийг одоо юу гэж болох вэ? Би бол нүдний хаалга гэдээ ойлгоход болох юм. Тэгэхээр өнцөг гэдэг өөрөө ямар учиртай юм гэхээр нүдэнд одоо ингээ өдөрч шингэн үүсдэг. Тэр үүсэж байгаа шингэн маань яг үүссэн хэмжээгээрээ тэр өнцөг гэдэг юмар нүднээс гадагшж яадаг. Үүслээ гадагшлаа. Үүслээ гадагшлаа. Шингэн гадагшж яадаг. Тэгэхээр тэр өнцөг гэдэг юм одоо эсвэл маш их нарийн эсвэл таг хаалттай байдаг. Ер нь монголчуудыг одоо судлаад үзсэн чинь 60 хэдэн хувь нь тийм байсан. Тэгээд ирэхээр тэр нэг жилд нэг удаа үзэх урдсан сэргийлэх үзлэгээр болдгийн бол тэр хүн бүхний өмнөд камерын өнцөг гэдэг одоо хаалгыг л шинжилчмээр байгаа. Тэр хүмүүс өвдөг гарлаа энэ төр гэдэг чинь холбоотой юу? Оо тэр бүр ямар ч холбоо байна. Тэр өвдөг гараад тэр та тэр шингийн гадагшаа гарна гэдэг нэг юм судал байгаа юм. А тэр чинь тусгай гаргадаг тусгай нэг дренажны систем гэж тусгай бүтээц байдаг. Бүхэн бүтээц. Тэгэхээр тэр өнцөг маань өөрөө хаалттай байгаад ирэхээрээ нөгөө үүсж байгаа шингэн маань нүднээсээ гарч бүрэн гарч чадахгүй болчихдог. Үндсэндээ нүдэндээ л хуримтлагдаад байна. Тэгж яваа явантай цаг хугацааны дараагаар хаалттай өнцөгтэй хэлбэрийн нүдний даралт гэдэг өвчин үүсчихдэг. Илүү шингэн гарахгүй. Тий, гарахгүй. Үүслээ гарч явах хэвээр. Тэр одоо дотоод нүдэнд үүсэж байгаа шингэн маань нүдний одоо хэвийн дотоод даралтыг л одоо үүсгэж явах ийм учиртай шингэн байдаг. Гэтэл тэр маань өнцөг маань хаалттай бүтцтэй учраас бүрэн гарч чадахгүй байсараагаал нүдэндээ их хэмжээгээр цаг хугацаагаар цугларч байгаа л ерөнхийдөө яваа яванда нүдний дотоод даралт гэдэг өвчин үүсгдэг. Тийм учраас нөгөө урдсан сэргийлэх үзлэгийн нэг онцлог нь бол бид одоо толгой дараалан тэр өнцгийг шинжлээл хэрвээ хаалттай бол лазераар онгойлгож өгч явах хэрэгтэй. Энэ их чухал. Лазер гэдэг маань ууг нь бол нарийн ярахад эмчилгээ биш, энэ урдсан сэргийлэх арга хэмжээ. Жишээлбэл би таныг одоо нүдний үзлэг хийхэд өнцгийг чинь үзэл хаалттай байвал яралтай одоо өнцөг нэх лазер гэдэг юм хийж өгч байгаа. Тэгснээр бол одоо ирж болдшгүй одоо нүдний даралтаас хамгаалах ийм одоо маш их ашигтай, маш их одоо зайшгүй зүйл. Болрын бүдгэрэл гэж байдаг тий. Тий, болрын бүдгэрэл. Тэгээ хүмүүс болрын нүдээ солиулдаг тий. Энэ одоо аль зэрэг үргэлж тааралддаг. За, болрын бүдгэрэл бол хамгийн их тохиолддог. Ер нь дэлхийд хамгийн их тохиолддог өвчний бор нэгдүгээрт одоо болрын бүдгэрэл, болорт сайх өвчин. Энэ бол яг хуу ерөнхийдөө бол насжилттай холбоотой. Энэ бодисын солилцооны одоо 55-аас дээш наснд хүний бодисын солилцоонд өөрчлөлт ордог. Тэгэхээр нүдэн доторх болор гэдэг бол одоо биеийн нэг хэсэг шүү дээ. Тийм учраас болор доторх бодисын солилцоонд бас өөрчлөлт орж ийна л гэсэн. Тэгээд ирэхээр одоо нөгөө болор маань өөрөө дотороо хими олон найрлагатай л да. Эрдэс завстай одоо нөгөө Менделеевийн систем байдаг шүү дээ. Эрен шиг л олон одоо юу дээ эрдэс завс бодисуудтай. Дээрээс нь одоо усанд уусдаг уурга гэсэн одоо ер нь нэг бүрэлдэхүүнтэй л бүтцтэй л гэж ойлго. Тэр бүтцэд ерөөсөө л бодисын солилцооны өөрчлөлтөөс дисбаланс болдог байхгүй юу? Тэгээд болор маань өөрөө хатуурах, цайх ийм одоо өөрчлөлт өгöd. Энэ бол болорын эвэрлэг бүрхүүл гэж яриад байгаа юм уу? Эвэрлэг бүрхүүл нь арай өөр юм. Эвэрлэг бүрхүүл гэдэг маань одоо цагаар арилвал цагны одоо нүүрэн шил гэсэн үг. Би нэг юм зураг аваад ирлээ тэ. Цагаар арилвал одоо цаг одоо энэ бүрэнхийн хармаа нь л өөрөө нүдний эвэрлэг бүрхүүл. Бугын цагаар арилвал одоо цагны нүүрэн шил гэсэн. А тэгээд энэ дотор байгаа жижигхэн нэг бүрэнхийн харам биш 3 мм диаметртэй энэ бол нүдний хүүхэн хараа. Ер нь бол ертөнцийн одоо бүх юмс бол энэ 3 мм диаметртэй хүүхэн хараагаар нүдний хөн дээр л ордог. Тэгэхээр бид бол ерөнхийдөө ойлгохдоо нүд өөрөө харах хэрэгтэн гэж ойлгодог. Нүд бол одоо ертөнцийн сайн муу, сайхан муухай бүх юмыг хүүхэн хараагаар оруулаад нүдэндээ цуглуулаад цаашаа харааны шарт толб, харааны мэдрэл тэгээд тарих руу дамжуулдаг. Бидний одоо юм хардаг төв чинь дагцандаа байдаг. Тэгэхээр бид нүдээрээ биш тарихаар хардаг байхгүй. Тэ тарих бол одоо тарихны дагцанд бол манай нүдний одоо харааны зрительный центр гэж одоо нүдний төв байрлал. Тэгэхээр одоо нүд тэр одоо дагц хоёрыг холбогддог харааны мэдрэл цаашаа харааны мэдрэлийн зам гэдэг ийм одоо ихч түш шиг холбоотой юм байдаг.
Тэгэхээр бид нүдээг эмтээгээг мөртлөөл одоо ард аг зараал саваад унахад хараа алдчих шээдэ. Гэтэл хараа нөгөө анхдагч дүрсийг хүлээж авдаг харааны мэдрэлийн төв манд гимтгэд л дагц манд гимтгэд л энэ бол хараа алдчихэд гэж шээдэ. Тэгэхээр бид зөвхөн нүддээрээ л одоо нүд манд харах хэрэгтэн нүдлэг эмтчихэв л хараа алдчихэд гэдэг бас яхан ташаа ойлголт байдаг. Тийм. Одоо яг хуу төрөний ярьснаар булрын бүдгшил гэдэг бол одоо энэ нь насжилттай холбоотой гэж учраас ер нь ихэнх нь насжилттай холбоотой. А бас өөр шалтгаан байна. Гинтлийн шалтгаан байна. А ямар нэгэн одоо имийн одоо гормоны одоо олон жилийн хэрэглэнээс булрын бүтгшил үүсэж ийн одоо гэрлийн одоо туяаны шалтгаантай одоо хавдрын өвчнөө дараа гэрлийн одоо эмчилгээ гэдэг чинь туяа эмчилгээ тэрний шалтгаантайгаар булр цайж ийн а ерөнхий утгаараа булр цайн гэдэг бол насжилтын өвчин гэж үздэг. Тэр одоо хэрэгтэй бол Монгол энийг дээр хизэнээс ер нь нэг солидик болсон ба Монгол. Оо энэ чинь дээр 70 эд оноос. Тий, одоо бол яг хэн болрын хаалгааг анх Монголд одоо нутгшуулсан эхэлсэн хүн гэдэг бол одоо Гавьят эмч, Ардын эмч, манай Басх эмч шүү дээ. Энийг анх одоо Москвад одоо сурж ирээд анх одоо Монголд одоо болрыг сольсон гэдэг юм. Болрыг сольно гэдэг нь тэр цаашаага пластмас хийчих юм уу? Яаж энийг сольё? Тий. Болрыг одоо яг хэн болр бол түүхийн явцад одоо гурван аргаар сольдог байсан. Одоо нэг зүсч сольдог байлаа. Бага зүслэгт одоо том зүслэгтэй, бага зүслэгтэй. Одоо бол зүгээр нүдийг хоёр талаас нь жижигэн цоолол дотор нь бутлаа сорвуулаад авчдаг. Тэгээд болроо суулгад. А болрын хувьд бол одоо төрөл зүүн хувьд л маш олон янз. Тэ. Ерөнхийдөө болрын бүдгшил гэдэг бол үндсэндээ алсын харааг муутгаж байгаа учраас алсын харааны асуудлыг шийдээд одоо нэг фокусд болор гэж суулгад. Одоо сүүлийн үед бол одоо мультифокал гэдэг одоо гурван хэмжигдэхүүн тараад хүн ерөнхийдөө ойрын хараа гэж байна, дундын хараа гэж байна, алсын хараа гэж байна. Тийм учраас гурван хэмжигдэхүүн тарааны одоо тийм линз үүтч байна. Хамгийн сүлч үеийнх нь. Аа тий. Аа мөн одоо нэр рефракцийн гажиг бүрий бид нэр шил зүүдэг шүү дээ. Хугарлын гажиг чинь өөрөө зүгээр энгийн одоо 100% хугаралтай энгийн шил гэж байна. А цилиндртэй грацтай шил гэж байна. Тэр бүхэн зориулсан бас одоо тусгай линзүүд гарцсан байгаа. Нүдний шилтийн хүмүүс одоо контактны линз байна. Контактны линз нь одоо Монголд аптекуд очихоор нүдний одоо аптек тийм газар очихоор нэг удаагийнхыг авах уу, нэг өдөр зүгөл айдгийг авах уу, сар харан зүг хүү гэдэг асуугаад байгаа. Тэр одоо ямар учирт тэгж болдгийм үү юу? Болно л да. Ерөнхийдөө одоо бол оптикийн систем гэдэг оптикийн шинжилгээ ухаан гэдэг бол яг бие даасан нүдний шинжилгээ ухаанаас дутхааргүй их өндөр түвшинд очсон байгаа. Бид одоо за 90-ий дон гэхэд л манад ерөөсөө оптикийн ойлголт гэж байсангүй а шилээ авдаг одоо төлбөр нь нэг 3000 төгрөг 5000 төгрөг гээл 50000 төгрөг болоод эренгуут л бүр цочирдох жишээт. А одоо бол дэлхийн дахинд оптик бол асар их өндөр түвшинд очсон гэдгийг илэрхийлж байгаагийн нэг одоо жишээ бол энэ одоо контакт линзүүд гарсан. Тийм ч зэрэг контакт линз гарсан учраас нөгөө араамтай хүнд хүнд шилнүүдийг одоо баг үйлдвэрлэх болцсон. Болцсон. Тийм. Юуны нүдний за энэ нүдний хуйлаа хэдний юм өвчнүүдээс өдөөс нэг хоёрын л ярьлаа л да. Тэгэхээр энэ бас мохо хараа гэж үйдэг а энийг асуугаад. Тэр хүүхдийг бас та жил өгөн том жиж гүзүү гэдэг ш хүүхдийг хэд хүртэл заавал үзүүлсэн байвээ сайн. Ер нь бол одоо гадны орнуудад хүүхэд төрлөө штэ. Төрлөө л 2 цаг дотор бүх чекуд хийчихдэг. 2 сар дотор. 2 цаг дотор. 2 цагийн дотор. Нүдийн гэхдээ нүдний бүр гүн энэ төр өнсгөл да одоо нүдний анхан шатны үзлэгийг мэдээж хараа тааруулахгүй ойлгомжтой. Одоо харах байдлын нүдний анхан шатны үзлэгээ гэж юм чихний хамрынх л төрлөө 2 цаг дотор бүх шинжилгээг нь хийчихэж байгаа. Манайх одоохонд амжааг бол ах шиг байна. Тэг одоохонд тэгээд ер нь бол одоо хүүхэд маань өөрөө төрж байгаа одоо 100 ижигийн 100 нэраа бол 100 гуулаа одоо нөгөө жижиг хүүхэд жижиг нүд гэдгээрээ бүгд нэмэгшилний гажигта угаасаа төрдөг. А тэр маань одоо хүүхдийн өсөлт болоод хүүхдийн нүд өсөхийн хэмжээгээр нэмэгшилний гажиг маань өөрөө ингэж арьсаараагаал за миний үед бол нэг 6 нас гэдэг байсан. Одоо яг ингэж орчин үед бол 4 настай хүүхдийг харахад л одоо шууд төв хараа маань 100% болтлоо хөгжсөн. Энэ бол бас олон талын одоо ашигтай хөгжил байна л да. Тэгээд одоо 5 нас гэхэд л ерөнхийдөө 0 наснаас 5 нас гэхэд одоо хүүхдийн нөгөө төрөлхийн одоо нүднийхээ жижигтэй холбоотойгоор үүссэн нэмэх гажиг маань 5 нас гэхэд арьсаар хагаад 5 настай хүн 100% хараа өгч өгсдөө. Тэр хооронд 1.5 таагаас 2 насанд бол
зайшгүй хүүхдийн хараа нэг үтсмээр байна. Энэ бол яг насанд нь тохирсон нэмэг шилний одоо физиологийн гажиг байна уу? Одоо эмгэг маягтай байна уу гэдгийг үзэх ёстой. Тэгж үтсэнгүүгээр л бид нэр одоо хүүхдийг бол мухас хараа гэдэг юмр бол оруулчаад байгаа шүү. Оруулаад байгаа. Тэр нь тэгэхээр их эцэг нь хүүхдийнхаа нүдийг муу байхын сүулт анзаараа. Нөгөө хүүхд чинь сайн муугаа мэдэхгүй байгаа шүү. Мэдэхгүй. Ерөнхийдөө бол мухас хараа гэдэг нь өөрөө их том ойлголт. За зүгээр мохос хараа үүсгдэг одоо хэд хэдэн шалтгаан байна да. Ер нь л бол одоо хүүхэн хараа гэдэг юм одоо төрөний бит хоёрын ярдгаар энэ 3 мм диаметртай хүүхэн хараагаар бүх юм орно. Тэгэхээр энэ хүүхэн харааг л хаах л ямар нэгэн л өвчин байх хэрэгтэй. Энд бол нэгдүгээрт одоо зохны буулт гэж байна. Зох буугаад л хүүхэн хараагаа хаачихад одоо энэ бол мохо хараа үүсгэх хамгийн том шалтгаан. За зохон буугаагүй ма гэхэд энэ эвэрлэг бүрхүүлийн одоо ямар нэгэн төвийн цагаатай байж болно. Тэгвэл бас хүүхэн хараагаа хаачна. А эвэрлэг зүгээр юм хэд цаана төрөний ярдгаа бид нэр төрөлхийн болрын бүдгэлтэй байж болно. Тэгвэл хүүхэн харааг ардлаас нь бас хааж ийн гэсэн. Бүдгэлт гэдэг нь үндсэндээ энгийн байдлаар ихэд үүлэл гэсэн үг. Одоо манайх үүл унлаа гэж яддаг тэр цагаа. Энэ бүхэн ч л одоо үндсэндээ их одоо нэг утгаар хэлэхэд хүүхэн хараа хаагдж байгаа бүхэн л яг тэр 5-6 наснд л ийм дефектүүд байвал энэ бол одоо нүдний тэрийг тийм учраас багваа шалгах хэрэгтэй. Тийм учраас 1.5-2 наснд нь л мэдгэтгүйц ил одоо тэр зохны буулт, эвэрлэгийн бүдгэшил, болрын бүдгэшил байна уу гэдгийг заашгүй үзэх хэрэгтэй. Хүүхэн хараа хаагдгал асуудал байна уу гэдэг. Зарим хүмүүсийн нүд нь ингээд ийм шаралчдаг. Жотлын жоохон шивэлтэй бидээр цагаан биш зарим хүмүүс ингэ шаарлаа тэр юм уу чи тэр бол их ингийн энэ бол одоо нартай холбоот нарны хэтийн ганд туй энэ л одоо өөрчлөлт ер нь бол монголчууд одоо нөгөө дэлхийн одоо өргөрг гэж яддаг шүү дээ тэрүүгээрээ канад манай хоёрт бол ерөнхийдөө махчилт өөхчилт бол маш их байдаг. А хүмүүс ойлгохтой бол одоо их мах эдснээс монголчууд их мах эдснээс цөс мөөцснээс энэ төр гэсэн ойлголт байдаг. Тэр бол огт биш. Ерөөсөөл манайч одоо жилийн дөрөв үйлрэлтэй бараг нэг өдөр гэхэд жилийн дөрөв үйлрэлийнхээ аран шин гаргадаг ийм онцлогтой шүү дээ. Өглөө нар гарч идэг, өдөр салхилж идэг, орой цасурж идэг. Тэр бүхэнд л одоо нүдний одоо өнгөц хэсэг бол маш их гимтж идэг. Тэгээ ер нь бол нарны шил зүүхэн зүү. Нарны хэрэгтэй байсан. Нарны шилэн дээр бүр одоо жишээлбэл хүүхнүүдийн зүгээд байгаа нэг шилнүүд нь шүү дээ хар шил. За одоо арай өөр болсон. Дээхэн бол дээхэн ч яг үгүй нэг 10 хэдэн жилийн өмнө тэр нарны хар шилийг манайх гоёогоор их зүвдэг байсан. Гоё л харагдж байвал аправ нь гоё, рам нь гоё. Тэгээл хар тэр нөгөө эстетик талаас их одоо их зүвдэг байсан. А ууг нь бол энэ маань нарны одоо гэлбэлтаас хамгаалаад хамелеонор хар байдаг. Дээрээс нь нарны UV блоктай одоо хит ягаан төвийн блоктай түрхэцтэй. Байвал нүдэнд илүү сайн. Хамгийн сайн. За хоёулаа хамгийн одоо зүгээр энгийн хүмүүсийн асуудаг ойлгохыг хүсдэг тэр юмыг ярьлаа. Хоёулаа одоо энэ одоо улсын эмнэлгийн тухай ярья. Эмчилгээний төвшөнд ямар байна? Улсын хувийн эмнэлгүүд бий боллоо. Энэтэй холбоотой та ямар юм бодож идэг вэ? Нүдний ха чиглэлээр тийм ээ. Ер нь бол манай эмнэлэг бол 94 онд байгуулагдсан. Одоо бараг 30 жил болж байна. Ер нь Монгол орнд хувийн хвшлийн эрүүл мэндийн одоо гортой эмнэлгийн бараг анхдагч нь баха. 240 ч гэж магадгүй тий. Тэгээ яг хуу хөгжиж байна. Бүр том томоор одоо бүр айхтар томоор хөгжөөгөө ч гэсэн одоо чимэг чимхээр тасралтгүй дэшээ явж байгаа гэж би ойлгодог. А нэг үе одоо хувийн эмнэлэг улсын эмнэлэг хоёрыг их тийм дүүцүүлд байсан. Тэр чинь боломжгүй л дээ. 70 80 жил ноёлцсон улсын эмнэлэг. Гэхдээ энэ чинь дөнгөж үүсэж байгаа хувийн эмнэлэг хоёрыг энэ чинь морь хүртэл насан дурлддаг үсттэй. Чи бүх хүртэл одоо бас жинд үрсэлддэг үсттэй тийм ээ. Тэгэхээр дэндүү хоёр одоо том жижиг хоёрыг нэг хэсэг үрсэлдүүлдэг, харьцуулж боддог одоо дүүцүүлдэг байсан. А одоо бол өөр. Одоо бол үнэхээр өөр одоо улсын эмнэлэгч жишээл манай нүдний салбар ихэд улсын эмнэлэгч хувийн эмнэлэгч ер нь их ижил төвшөнд явж байгаа. Тэгэхээр би бол эмнэлгүүдийг бол манай эмнэлгийн одоо давуу тал гэж ярихаас илүү зүгээр манай эмнэлгийн чиглэл гэж ярих нь илүү зохимжтой байдаг. Одоо ер нь улсынч вэ одоо хувийн эмнэлэгч вэ тоног төхөөр хэмжээ үед бол одоо за ястад дэлхийн төвшин ямар байдаг тэр төвшөнд очисон шүү. Тий. Тэгээд техник тоног төхөөрөмж тийм өндөр түвшинд ирээд ирэхэд бид нар боловсон хүчнийг бол зайшгүй одоо яг л дэлхийн түвшинд сургах
тэр одоо шаардлага тавигдаж, тэр хэмжээгээрээ ч одоо энэ зах зээл сайхан юм да. Олон одоо залуу эмчнэр явж одоо бараг дэлхийн түвшинд сураад ирж байна. Тэгээ тийм учраас бид бол одоо манай нүдний салбар бол би Монгол орнд бол нэлээд дээгүр хөгжилтэй яг. Тэгэхээр нүдний төрөний ярьсан өвчнүүдээс гадна барагтай өвчнийг Монголд бол үнэндээ Монголд хийж чадахгүй, өвчин чадахгүй өвчин бий. За яг байна. Бас байхын хувьд бол байна. Гэхдээ ер нь нэлийн өндөр төвшөнд очиж. Одоо нөгөө нүдний арын хавдар гэлээдэг. Ретер билборны хавдар гэж яддаг. Арын хавдрыг одоо бид нэр гадагш нь явуулдаг байла. Одоо дотооддоо хийж штт. Хідэн сайхан залуучууд, Канадад төгссөн залуучууд, залуу байна. Тайванд төгссөн, Энэтхэг төгссөн гэх залуучууд. Нүдний арын том хавдрыг л бүр мундаг хийж штт. Вирусод дутах юм алга. Мөн танах судсан бүрхүүлийн лавлгааны төв гэж. Тий. Энэ юу гэсэн үг юм? За судс бүрхүүл гэдэг одоо нүдний амин чухал нэг хэсэг. Ер нь нүд өөрөө гурван давхрахтай. Гурван давхрахын яг голд нь байдаг судс бүрхүүл гэдэг. Тэр судс бүрхүүлийн өрөвсөл одоо манай эмнэлгийн үеийн гэдэг юм шиг Тайванд одоо сураад тэгээ ер нь Монголд нэлээд судалгаа хийсэн. Тэгээ судс бүрхүүлийн одоо өрөвсөлт өвчин маш их байна. Энэгээр ер нь бид нэр голж одоо эмнэлгээ тэр чиглэлөө нөлөөдөх хүн ажиллаулах гэсэн юм зорилго тавиад тэгээд ажиллаж байгаа. Ер нь суц бүрхүүлийн өрөвсөлт өвчин үүсэх одоо ер нь хоёр гол одоо шалтгаан гэж үздэг. Энэ бол одоо дархлааны шалтгаантай, нөгөөх нь одоо халдварын шалтгаантай. Тэгм учраас халдвар дотроос голдуу одоо юу байна уу гэд ихэвчлэн ингэ судлаад үзэхээр сүрийгийн гаралтай нь илүү байх гад тийм. Одоо орчин үед тэмбүүгийн гаралтай нь илүү байх гад. А нөгөө нэг шалтгаан бол одоо энэ гадны шалтгаан, халдварын шалтгаан бус одоо юу иммунитет гэдэг шүү дээ. Дархлааны дархлаатай холбоотойгоор одоо энэ суц бүрхүүлийн өрөвсөлттэй холбоотой судалгааны өгөгдлийн database танаар бий болгож байгаа юм уу? Одоо ер нь болгож байна. Одоо сүүлийн 5 жилд бол ер нь хараа энэ шинжлэх ухаанд альва шинжлэх ухаанд ялангуяа манай энэ эрүүл анхаарахын шинжлэх ухаанд өөрийнхөө орны хүмүүсийн бидний ус гэдгээр бас нэг option зөндөө юм байна шүү дээ. Тэрүүгээрээ ер нь ямар хүнд яаж өгдсөн байна гэсэн юм мэдээллийн судалгааны тийм database бий болдог хаа бий болдог юм Монголд энэ бүхний хаан бий болдог эмнэлэг багн дээр бий болд тийм үү энэ ямар учир тийм ер нь одоо тэгээд улсын хувийн эмнэлэг бүхэн дээр л өөр их дата судалгаагаа гаргах хэрэгтэй ер нь өөр энэ ангаахын шинжилгээ ухаан гэдэг чинь ер нь хүн л судалдаг тэгэхээр хүн гэдэг за бүр жишээ нь хүний тарих гэдэг бол өөрөөсөө гайхамшигт тэр тархин дотор болж байгаа тэр реакцуд байна, ургалууд байна, тэр өвдөлтүүд, тэр сэтгэл зүйн одоо асуудлууд, өвчнүүд тархийг ер нь судалж дуусахгүй. Жишээ нь ер нь хүний биеийг судалж дуусахгүй. Тийм учраас хүмүүс өөрөө ийм одоо онсох шиг одоо агуу эргэтэн учраас хүнийг судалж байгаа ангаахын шинжил ухаан гөрөө одоо дуусахгүй л идэлтэй. Зөвхөн дагуулын орой гэж үзвэл яг тэр утгаараа одоо Монголд эмнэлэг болгон дээр ингэ судалгаа хийгдэж байгаа гэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр заавал юу нэм мэдээллийг хуваалцах гэж knowledge sharing гэж байгаа шүү дээ. Энэ database-ийг солилцох Монголд энэ систем аль зэрэг байдгийг. За одоохондоо бас сэтгүүл байд юм уу? Сэтгүүл байгаа. Innovation гэдэг нь сэтгүүл байгаа. Тэ тэрэндээ сэтгүүлүүд дээр бол бид нэр өөртөө судалгаануудыг бичдэг. Гэхдээ одоо бас их тийм одоо явж илээ. Тэгээ одоо их боловсронгуй болоод их өндөр түвшинд очиагүй. Ер нь бол Монголын Монгол орнд бол эрүүл мэндийн салбарт судалгаа гэдэг асуудал бас тийм их өндөр түвшинд биш ээ. Дундад түвшиндөө ч бараг очиагүй. Очиагүй бол дараагийн асуудал. Дараагийн асуудал Тайванд хүн болгонд яг props одоо бидний иргэний үнэлэх гэдэг шиг эрүүл мэндийн үнэлэх байна. Тэр нь бүр иргэний үнэлэх дотроо нэг чип дотор нь байж. Манай чип чинь 3 том зайтай шүү дээ. Тэгээд нэг онцлог нь юу вэ гэхээр аль чимдэг дээр очисон. Хувийнч бай, улсынхан ч өмнөхтэр очисон. Тэр үнэлгийг аваад өөрийнхөө оруулаад процессор хийгээ хараад нөгөө хүний тухай бүх юм хараад байгаа. Ингэснээр маш их цаг зав хэмнэж байна. Өвчтөнд биш тэр олон шинжилгээ судалгааны юм өөрөөс нь асуухгүй. Оо та тэр хэмжээнд тент хийсэн үе нэг энэ хийсэн ерөнхийдөө таны одоо холестерол юм байна чим. Тэгээд ийм юм руу манай хэл зэрэг ортож байна. Сүлийн хол байна уу? Хол байна. Хол байна. Одоо жишээлбэл манайх их л одоо энэ жил нөгөө цааско эмнэлэг гэдгээр дотоод одоо сүлжээнд л сая л орж байна. Тэ? Тэ. Тэгэхээр арай л хол байна. Тэ. Яг хөө эхлэл байгаа. Гэхдээ тэр бол тэгж одоо Тайван, Сингапурт үзүүлсэн бүх юм нь
тэр чипэндээ байж байгаа л тэгэл өөр газар руу оруулаад тэр хүний бүх дааны гаргаад ирдэг. Энэ систем бол хөгжихгүй л гэдэг. Европын холбоо одоогоос 15 жилийн өмнө бүх Европын холбооны бүх орнуудад тэгж болохоос гадна Финлянд, Португалд очиод өгдөчлөө шүү дээ. Тэгэхэд тэр бүх орчуулга нь Финлянд хэлээсээ Португал хэлээр болоод ингэ гарч байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ юу энэний бүхний шин санаагүй энэ чинь асуудалсаар да гэдэг юу үлээ хэм билээ гэхгүйгээр шууд ханж шүү дээ. Бүх юу хийгдсэний. Тэгээ юу харшлах уугүй юу гэд буюу ингээд чи имлэг ирүүл ангаахын шилх хаан гэдэг чи хүнээ ирүүл байлгах, амьд байлгах тий энэний хурдан арга хэмжээ авна гэ. Тэгэхээр энэтэй холбоотой бас өөр нэг асуудал нь миний мэдээлэл тэгж авахаас гадна тэрний ус нууцлыг хангах хэрэгтэй. Тэр өстө маш чухал. Тэгээ одоо хин ямарар өвдөж байгаа заавал хүн болгоо мэдэх албагүй шүү дээ. Энэ талаар албагүй ч биш, ёсгүй. Ёсгүй. Албагүй ш, ёсгүй. Энийг бол би их боддгоо. Өвчний нууцл гэдэг аа. Зүгээр ингээд одоо цензуртэй ярьж болох уу? Цензургүй ярих уу танаа юм дээр тий? Манай цензуртэй. Цензургүй гэж хэлдэггүй мөртлөө тийм байгаа тий. Ер нь ингээл хараад байхад манай эмчнэрийн дунд зүгээр уучлаарай одоо байгаа л эмчин тий. Зүгээр нэг цайгаа угаа цуухтаа ч юм уу. Нэг хоорондоо сууж байхад л өө тэрний тэр чинь тийм өвчтэй лээ ш. Над дээр өвчлсөн гэл ингээд энэ бол зүгээр нэг амны яриа бас байх гээд. Энийг бол бүр өста бүр абсолют зөксөх хэрэгтэй. Энийг бүр хуулиндаа бүр зоож өгөөд а энэ дээр асар том хариуцлага тавьчих хэрэгтэй. Тэр нэг эмчийн ёс зүй гэж нэг юм байна шүү дээ. Тэр хүн тэрүүгээр үдсэн гинлээ гэдэг яриа гарчаад байгаа байхгүй тийм. Эмч эмчийн ёс зүй, эмч ар гэрийн ёс зүй, эмч персонал ажилчны ёс зүй өдрөөр маш олон ёс зүй өндөө шүү дээ. Яг энэ ашиг хяндаг нэг зохицуулдаг бас юм даатгалын систем гэж бай. Даатгалч гэсэн одоо бас ийг давхар хамгаалдаг баймаар юм байна. Тэгэхээр яг энэтэй холбогдуулаад хоёулаа эрүүл мэндийн даатгалын нөлөөлж байгаа хувийн болон улсын эмнэлэгт ямар маягаар зөрөө байдаг юм уугүй юу? Ямар асуудал байдгийг та одоо энэ өөрөө энэ хувийн эмнэлгийг яг төрөлдсөн үдний чиглэлээр одоо энэ эмнэлгийг олон жил хариуцсан хүний хувьд энийг та ярьж өгөөч. Яг 94 онд эмнэлэг маань байгуулагдаад бид хэд бол тэр үед бол одоо улс охир маань их л ороо бусга байлаа ш таашаа харахач мэдгүй юу хэлгээ ч мэдгүй юм л үеийсэн. Тэгэл нэг эмнэлэг байгуулсан. Нэг 10 хэдэн жил бол даатгалгүй л явсан. Тэгэл гэртээ байгаа нэг гайгүй харагдж байгаа бүх юм аа эмнэлэг рүүгээ зөөдөг. Тэгэл зөв өөрийнхөө бараг л тэр үед бол ерөөсөө л нэг мэрэгжлийн нүд таашаал гэдгээр л ажиллаж байсан. За тэгээ мэдээж хөгжлийн явцад бол төр засаг бол одоо хувийн хвшлийн олон ер нь улсын хөгжил гэдэг бол хувийн хвшилт эрэх тогтсон юм байна гэдэг бас нэг тодорхой хэмжээгээр харж эхэлсэн л дээ. Тэрний нэг жишээ нь бол эрүүл мэндийн даатгалын одоо нэг хувийн эмнэлэгт өгч байгаа санхүүжилт бол 70 хэдэн мянгаар эхэлж байсан. Тэгээд 70 хэдэн мянгаар нэг 10 хэдэн жил явсан. Тэгээд сүүлдээ нэг 186 болов да. Одоо 19 он хүртэл. Тэгээд одоо 2020 оноос эхлээд одоо саран гэрэл сайд үед бол эрүүл мэндийн даатгалыг хувь улс гэхгүйгээр хэвтэн эмчлүүлэгчд бол 400 мянгаар тооцож байгаа. Тэгээ хоногт ер нь нэг хонсон ч 400 мянга, нэг сар усан ч 400 мянга гэж өгдөг. Тэгээ одоо 2020 оноос эхэлж байна л да. Гэтэ бас дотроо бас нарийн бас учрууд байна. Тэгээд ирэхээр а гэтэл жишээлбэл одоо манай одоо Монгол орнд байгаа нүдний хувийн хвшлийн эмнэлгүүд бол 3 дугаар зэрэглэлийн үйлчилгээ өгч байгаа. Одоо 3 дугаар шатлын үйлчилгээ. Тэгэхэд бид нэр одоо өндөр төвшөнд гэсэн үг шүү дээ. Тийм, 3 удаж хамгийн өндөр төвшөнд операц хийх бүхэл юм. Бүхэл юм хийж. Бүхэл юм хийж гэтэл 180 эд мянган төгрөний л одоо санхүүжилттэй байсан. Гэтэл нэг аймгийн сумын эмнэлэг гэхэд 300 гараал авдаг байсан. Одоо санхүүжилт. Тэгэхээр энэ нэг их шударгал болох хэрэгтэй. Мэдээж энэ одоо эрүүл мэндийн даатгалын том байгууллага байна. Дотор нь ажиллаж байгаа том том одоо судлаачд ажилчид байна. Тэд нар бол өөрсдийнхөө замаар тэр даатгалыг судлана биз. А зүгээр миний зүгээс хувийн хвшлийн одоо эрүүл мэндийн энэ ажиллаж байгаа хүний хувьд бол ерөөсөө л нэгэнд чадчихэвэл нэгэнд 3 дугаар зэрэглэлийн шатлын үйлчлэгээ өгчлээвэл яагаад ингэж зөрөөтэй байх гэж. Яг адилхан л байх хэвээр. Энэ бол энэ тал дээр би бол шудраг байлгачихэл гэж хэлмээр байгаа байхгүй.
Тэгээ боловсролоос ялгаатай нэрүүл мэд чинь яг нэг хүний амьнасных нь тэг хамгийн зэр чухал асуудыг ярьж ш тийм үү. Тэгээд яг хувийн хөвшил бол үнэхээр яг эмнэлэг дээр бол улсын хийж чадахгүй юм хийж байгаа заримдаа адилхан хийж байгаа тийм. Энэ утгаараа тэгээд наад эмч нар чинь нийлээд энэ тухай яаж ярьдгийг ямар механизм байдгийг нүдний эмч нарын холбоо гэж байхгүй ч. Байна байна. Манайх нүдний эмч нарын нийгэмлэг гэж байна. Нийгэмлэг. Эрүүл мэндийн яамд ятагаар нийгэмлэг байгаа салбар зүйл гэж бас байгаа. Association тийм. Тэгээд энэ асуудлуудаа та нар аль зэрэг олон удаа суулгарч ярьдгийг. Ер нь энэ нүдний эмчилгээний асуудлаар Монголд ийм олон улсын хэмжээний форум тийм юм болдго юм уу? Болно. Олон улсынх нь бол яг хуу төлөвлөж байгаад бид нар одоо ямар цаг хугацаанд авах уу гэдгээ шийднэ. Энэ чинь бас олон юмний хүчин зүйл хамаардаг. А жил бүхэн бид нар өөр дотооддоо нүдний эмчилгээний нийгэмлэг хурал хийдэг. Энэгээр бол дотоодын асуудал ярина, эрдэм шинжилгээний судалгаа ярина, одоо хэтийн төлөв, ирээдүйн төлөв гэдэг бүх асуудлыг ярьдаг. Тэг би тэгэхээр энэ салбар болгоноос юм гол гол хүмүүсийг нь яриулах юм бодлого бариад байгаа юм. Тэг ялангуяа асуудлууд нь юу байдгийг, тэр нийгмийн хэмжээнд яаж шийдмээр юм, төр нь юу хийх юм, иргэд нь юу хийх юм гэдэг, төрийн бас байгууллагууд нь юу хийх юм бэ гэж. Тэр утгаараа та бүхэн яриа өнөөдөр боллоо. Тэгээд мэдээж амжихгүй бүгдэрэнгээ ярьж тэгээ та манай нэвтрүүлэгт оролцоод ийм олон чухал асуудлууд өөрийнхөө үзэл бодлыг цензуургүй илэрхийлсэн та байхаж байна. Их баярлалаа. Гарч яхав байна. За хүн төлөвчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор нүдний орбита эмнэлгийн үүсгэн байгуулагч ерөнхий эмч Санжаагийн удуул оролцлоо. Баярлалаа.